байна. За дэрэн клубын мар дарсан толгоч таагдж байна да. За шгшөгийн цогцолтоо сая эргээд ирцэн байгаа толгочд дэрэн клубтээ эргээд багтаа ирцэн байгаа өнөөдөр нь холн хамтсаар харагдж байна. За Монгол клуб нэг сарын хугацаанд хэрхэн яаж ойлголцож өнөөдрийн тоглолтод бэлдсэнийг хамтаа ямартаач харъя да. За тэрэн клубын гарны бүрэлдэхүүн харагдж байна. Батмагна, Уугунбат, Ганбатын дэлгүүн, Амрагийн дэлгүүн, Балчны Мөнхөслөн Дэвид. За мөнх өргөл Ган Эрдэн өсгөрөөдөө Сонсиван гэсэн гарны бүрэлдэхүүн өнөөдөр гаргаж иржээ. За мөнхөт тасгалжуулагчдаа Солонгос тоглогч өнөөдөр гаранд гаргаж ирсэн байх шүү. За Баварын клубын ахлагч Анхоёр нарч байна. Шотолтыг хийж байна. За тэгвэл дэрэн клубын багийн ахлагч Балчин намын Батмөх. За өнөөдөр Баасан Жоу тоглох боломжгүй гоцны бол бас тоглох тоглох үнэж байгаа үндсэн багийн ахлагч. За мөн багийн хамгаалагч Хасчлуу нар өнөөдөр тоглолтыг дэрэн клубээс үнэж байгаа. За Баварын клубын гарны бүрэлдэхүүн харагдаж байна. Үлцгийн билдэг Амглан Баярынхаа Амглан Сайто Ато Батүшиг Эдисон Даниэл анх хоёр Канада Май Ангарга Ган Гэрэлжон Артур гэсэн мөрөлдөхүнийг Никола дасгалжуулагч илгээжээ. За отогийн байдлаар тэрэн клуб хүснэгтийн 5 дугаар орон тэдний 5 тоглолт хийсэн 2 ожил 3 тэнцээтэйгээр 9 оноотой бичигдэж байгаа. За тэгвэл Баврэнс клуб 7 дугаар оронд 5 тоглолт хийсэн 2 ожил 3 ожигдлтаар тэдний 6 оноотой отогийн байдлаар бичигдэж байгаа. За ингээд хүснэгтийн тун ойролцоо яваа 5 болон 7 дугаар орнд явж байгаа багийн тоглолт өнөөдөр явагдаж байна. Багийн дэрэн клубын анхлах дасгалжуулагч Мөнх Бат бид нар харагдаж байна. За өнөөдөр багийн гол тоглогчид бас хууц солонгос тоглолтыг өнгөж байгаа гэж тоглолтын өмнө хэлсэн. Ялангуяа багийн хамгаалагч Баасан Жов, за багийн хамгаалагч Хасчлуу нар өнөөдөр үнэлж байгаа. За тэгвэл ер нь Баасан Жов оролцож өнөөдөр Хүшин жаргалын дэвд гарч исэн харагдаж байна шүү. За дэрэн клубтд ахトゥ 2 удаа нэг хүшин жаргалын дүлгөө хүшин жаргалын дэвд гэж тоо хоёр тоглогч байгаа. Да өнөөдөр ямар тач дүүр болох дэвд дэрэн клубын 10 дугаар өнөөдөр гарч ирсэн байна да. За энэ хүн шүүх шүглэг хүлээсээр 6 дугаарын хаалтын тоглолт болж Дэрэн Баварэнс гэсэн тун сонирхолтой тоглолт ийм хүү ихэллээ. За Баварэнс клубын ахлах тасалжуулагч дөнгөсөй харагдаад өнгөрлөө. За энэ үлрэл Баварэнс клубтөө Серб улсын мэргэжил Никола Витровичтөө гэрээ байгуулж хамтран ажиллаж эхэлсэн өдрлөгснөөс хойш ерөн тун сайн тоглолтыг үзүүлж байгаа. За ахтын дотлох баруун хэсгийн бүсэн хаалгаруулж гисэн Жон Артур халаа яж өнгөрч байна. За өнөс Хайртэн өмгтөө байна. Уугунбат. За бүр өнөс гисэн ер нь бол мөв эзэмшил дэрэн бол хүмүүс илүүдээ эзэмшээ тоглоноо хийх нь бол дамжиггүй баха. За сая сарын хугацаанд завсарласан. За энэ хугацаанд тоо дэрэн клубс тоо хамгийн олон тоглогч шгшөгт дуудагдсан. За зөвлөнгөө албаны 23 үйлчлэгчсний шгшөгт багийн ахлан Амрагийн дүлгүүн тоглосон. За багийн алгач Батмагнай мөнгөнд 23 үйлчлэгчсний шгшөгт тоглосон. За тэгээд Ганбатын дүлгөө мөн дуудагдсан тоглосон. За Эрдэнэтийн Ган Эрдэн мөн дуудагдсан. Өнөөдрөөс сэлгээний бүрэлдэхүүнд Супера тоглогчдоос Эрхэн Баяр мөн 23 нас шгшөг дуудагдсан. За тэгээд түүний дараагаар оо Азийн наадамд мөн оролцоход шгшөгөөс орхны мөнх өргөл дуудагдсан. За мөн Батмөнх дуудагдсан. За тэгээд мөн Баасан Жогсон тоглогч дуудагдсан. Хамгийн олон тоглогч шгшөгт ер нь дэрэн клубс дуудагдсан байгаа. За энэ Дуугунбат тоглолт тааруллаа. Өдөөчлөө эхлүү ачааллыг авсан дэрэн клубийнхоо ялангуяа олон улсын тоглолтод дэрэн клубс олон тоглогч дуудагдж байгаа учраас ачааллыг их авсан байгаа болов уу гэж
бол харагдаж байгаа. За гэхдээ өнөөдөр тоглолтод явах тоглог хар яа бүмбү алдсан шүү. Айдсан дээр найл. За Джон Артур төгссөн мөнх өргөл. За дуустартаа нүүний шоу мөнх тагсан. За анхны мөнх өргөл харагдаж байна да. За өнөөдөр тэгээд багийн яг самбалтанд мөнх өргөл дөлгөө өнгөсөн хоёр тоглогч гарч ирсэн. За зүүн зүрийн хамгаалтанд мөнхөслөн гарцсан юм уу та? Зараас соёон да. Мөнх өргөл. Заасан дамжуулт дөлгөөн дээр гоё ирсэн шүү. За үлзийлэг тэр бүмг авсан. За шууд алсын дамжуулт. За Джон Артур бүмг авсан. За энэ талдаа гарсан. Ангараг алдаа гаргаж байна. За амрагийн төлөв харагдаж байна да. 23-р шөгийн ха багийн алхачаар тоглосон. За мөн одоо яг одоо бас өнгөрсөн 9-р сарын 23-нд болсон Азийн наадмын нээлттэй ажиллагаа Монгол улсынхаа тогтч нар бас ажилласан болж байгаа. За Монголд багийн спорт хэрхэн явж өгч байгаа гэдэг бас харуулсан юм үл болсон. Азийн наадмын нээлтийн ажиллагаанд амрагийн төлөв багийн Монгол улсынхаа тогийг мандуулан гарч ирж байсан. Зараас Амтын төлгөө мөнх өргөл. За баруун зүг дууган баяр. Мөнх авсан төрөө өгсөн. Хаан Эрдэнэ. За зүүн зүг рүү гоо шилжүүлсэн дээр мөнх өслөн байна да. За артлын Сонсивон. За артны угаар гарч байгаа. Сонсивон ч зүүн зүг рүү хамгаалтанд дөрөнгөс гараад ирсэн юм байна шүү дээ. Ачаа сүмвик бүрэн клуб тоглолт нөрцөлөн. За Баврэнс клубд тэгээд хаагийн дөрөлт цивилэг байгаа. Баруун зүгт амгалан баяр багарч байна. Анх хоёр төвийн амгалтанд байна. Ангараг байна. За тэгээд Имай зүүн зүгт ер нь тоглол уу да. Яг 4-4-2 л гэж ер нь харагдаад ах. Айдэнсэн Даниэл Джон Артур гэсэн тоглол товтлоход байгаа. Харагдаад байна. За баруун зүгт Дууган Бат бүмг авсан шүү. За сайта атта урагшаа. Хүмүүс тассан. За атта бүгд авсангүй. Мөнхөргөл төрөг өгсөн дамжилт таслагсан айдсан танай л. Атта бүгд авсан шүү. Сайта атта цаана ган гэрэл байна да. Атта атта солгоо үдэ төгсгөл. За шууд алгач батмагана дөрвөрөд ирлээ. За өнгөсөн үлрэлийн төгсгөлд ангар клубт ирж байсан лиг оноор Япон лиг оноор энэ үлрэл ихснээс хойш тэгээд Баврэнс клубт нэгдсэн. За ирснээс хойш тун сайн нөхцөлтийг үзүүлж байгаа юм лиг оноо тоглогчоо. За дөлгөө бүм авсан. За бүм төтөмс. Энэ жоо бүм алдсан. За айдсан. За баруун зүг төгсөн. За хамгаалч авсан. За фигоно тоглож байна. Тэр жүндэ юм. Солонгос улсын тоглогч. Сонсивон. За хавтад өмжин зүүн зүгээр хамгаалт олж байгаа. Ий хамглан. Хамглан баяр. За хамглан баяр довтлогоо дэмжиад ороод ирсэн шүү. За булгийн цогт болж байна. Дүлгүн. Түү холдуулсан. Anything happen here, finish there, okay?
За тоглолтын ихний булган цогт Баврэнс клубаас орж ирэх нэ. Жон Артур. Мөний ард ирсэн байгаа харагдаж байна. За ороод ирсэн шууд. Нүрийн шумаар гарч явах шиг байна. Хангертэн. Заа, урагшаа гуртуулах сүсгэрээ дөө бүмэнд хүрсэн. Аадгаруу явуулсан. Хаасны ажугаар. Заа, Баатрийн сүсгэрээ дөө. За, тун сайн тоглолтыг сүүлийн жилд үзүүлж байгаа юм тоглолч нэг ээ. Энд л ямар нэг отноголт байгаагүй шүү дээ. Цаана шахаагүй байсан байх шүү дээ. Амглан баяр. Урам зүрийн амгалт нэсэн. За, тоглолтын данаар зөөрчлөх тун өглөө дөө. Заа, үүнтэс тэгцэн. Сүсгэрээ дөө. Дэвид шууд алдар үзсэн хаалганы дэвүр. Самсалтун. Залуу АВС-ийн юм толцсон нэг ээ. Багасаал юу нэг клубс тодон гарч ирж байсан. За ахын үртэл одоо анх одоо дэрэн клуб тоглож явах та тун сайн тоглолтыг үзүүлж байсан. Шикшок төвд дуудчихсан. Бас энэ үлрэлийн ихэнд баг зэргийн бертэл аваад өнгөсөлөлийн сүулт баг бертэл авсан шүү. Үлрэлгэснээс хойш төдийлөн тэгж тоглолт оролцоог байгаа төвшин чаглалын төлөвлөгөн. За тэгээд одоо ер нь тэгээд Дэвид л ер нь тоглолтууд тун сайн оролцож байна да. Мөхөргөл. Төлөвлөгөн. За тэрэн клуб ер нь нээс харахад 3-5-2 л гэсэн хөдөлгөөтэй байгаа юм байна шүү дээ. Мөнгөсөн 5 амлагчын зүүнд гараад ууган бод 5 амлагчын зүүнд гараад тэгээд төвийн 3 дээр дөлгөөн сенсива мөнгө хөргөлгсөн 3 төвийн амгаалагчтай тоглож байгаа харагдаж байна шүү. Ер нь доо ингээд Монголын шгшогийн систем одоо яг үүнд ингээд 5-3-2 за 5-4-1 гэсэн одоо юм систем шилчээд байгаа. Ямар гоё дамжуулт орж ирвэ. Арай өрсөнгүү дээ. Амглан баяр. За сайтай Атогийн гоё дамжуулт байлаа. Бас дахин арай. Одоо нэг дараад оролцоор дамжуулт оруулаад өгсөн. За амглан баяр арай хурц чадаагүй. За Баврэнс клубс гоё дутгаа явлаа. За түрүүг ярьжсэн 5-3-2-1 одоо Монголын шгшогийн хөлбөрдөө нэг болсон гэж хэлсэн. Яг тэрнтэй адилхан одоо клубүүд ер нь тим системээр тоглож байгаа. За хамгийн одоо их тоглож байгаа нь Улаанбаатар клуб байна. Одоо ингээд дэрэн энэ араас ингээд орж ирж байна шүү дээ. Монголын шгшогийн системтэй ер нь яг адилхан юм системийг ашиглаад тоглож байгаа гэдэг нь лигт бол ялангуяа ийм том юм зүйл болж байна. За тэгээ шгшогта дуудагдтал хүртэл ер нь ч гэсэн яг нөлөө олддог гэдэг харагдаж байна да. За энэ үсгэрээдөө гараад ирсэн алгуу явуулсан. Үсгэрээдүй тоглолтын тооноор цааг нэгтгэж болгож байна. За ийм л тоглогч шүү дээ. Товтлогч гэдэг хүн ийм л авах ёстой. Тэрийг ажигсаа одоо лигтээ батлан харуулж байгаа юм товтлогчоо. Энд хари гой дамжуулт орж ирсэн. За энэ хаалгач арай л ихт гараад ирсэн л дээ. Тэгээд энд яагаад анх баяр амтсангүй гой төгсгөл байлаа үсгэрээдүй. Сайн үлжил хатгсан хатгсан өмнө эргээд өсгөрөөд дөрвөр гэснэгээд халуун явуулахад амархан байлаа. За ингээд тоглолтын 11-р минутанд дэрэн клубын тоглогч шиг өсгөрөөд тооны хэрцэг нээж байна. За үлзий үлг маш том алдаа гаргалаа да сайн тэгэд бариад авчих боломж байлаа шүү дээ шууд хатгаад тэр нэг амжилтгүй болчлоо. Их амглан. Саадч Батмагна дэр мөвлсөн. За Батмагна одоо сайн тэгээд шгшоктой хамтас олон томгон тоглолтууд олцлоо. 6 тоглолт зургууланд нь гараанд гарч тоглосон. За өнгөрсөн үеийн шгшогийн 3 тоглолт. За тэгээд Азийн наадмын 3 тоглолт гурууланд нь шгшоктой дуудагдсан. Гарс тоглосон.
ер нь л тунд ажгүй тоглолтуудыг бат мөн зүйлсэн. Ялангуяа тэр тоо хамгийн 23 улсын Сауд Арабид байсан нь олцож байна. Тун сайн тоглолтыг хаалтуудыг үзүүлж байсан. За тэрэн клубын нөтлөгөө баруун зүг Рууган Бат нэг дарсан. За тургуулын талбар оролцох боломжтой Дэвид Батмөн. За зүүн зүг өртгсөн. Сүүний дамжуулалт оролцсон шүү. Гад гаргасан. Дэвид. За бүмиг дарсан амгуулгын цогт болж байна. Энэ амгуулан бүмиг гад гаргасан. За Сүүний болгын цэгт ороод ирсэн. Сайн анх хөр мөргөд гаргасан. Мөн хөрөл төр бөмбөг байна. Саунд л өмжөлт өсгөрөд ирсэн. Ань өгсөн. За бүр хойноос тоглоо явж байна. За баруун зүгт Дууган Бат гараад ирсэн шүү. Хүндлэн дамжуулалт. Хаан Эрдэнэ бөмбөг ирсэн. Үгслэн. Ямар гой дамжуулалт өсгөрөөд үү алгуур явуулсан. Алгач үлдсэн билэг. Хаасан. За сөр гой дамжуулалт явлаа. Дэрэн клубуд тэгэл хойноос бөмбөг илүүдээ эзэмшиж өөрсдийнх нь одоо гол одоо чаддаг зүйл нь бөмбөг илүү сайн эзэмшдэг. Өөрсдийнхөө тоглолтыг илүү гаргаж өгдөг. Өнгөөр ялчгууд аваад л нь болдог. За тэгэд нэг үрлийн дамжуултууд сайн мөхөд үйсэн тоглолт гарч чаддаг да. За Батмөх. За өгсөн амжилтанд дутуу болсон. Гэхдээ хайр дээр үмгэрсэн. Мөх өргөл. За Батмөх нэг урагшаа явуулсан. За энэ л дарсан. За түр нь өсгөрөд үгийн цөхөлтийг харуулж байна. За арай амжихгүй болсон гэдэг ямар ч халуун цөхөлт чад зүйлжил амжилтаа хаасан. Сато. Зүүн зүгт хоёр тоглогч байна да. За арай урд тогтоцсон амгалан мөр. За амтач багтаа бүмэг авч үлч чадсан. Юмай. За бүгд алдчихсан шүү. Дэвид. За төлхөнд өгсөн энэ урагшаага явуулсан. За шууд нүг юм шмаарч байна. Thank you.
За дэрэн клубын тоглоо хөглөж байгаа. Угсаа мөнх хөрөглөөр тоглоо дэмжиж ороод ирсэн байгаа харагдаж байна. За мөнх хөрөгл боромж өгөлт өгсөн. Ууган бат. За энэ анх хоёр бүмгийг болтуулсан. За үтгүй анх Пауренс клубыг мэдэн анх ер нь клубын Германы Байерн Мюнх клубын хөгжөөнд дэмжсэн фэн клубээс анх энэ баг ер нь байгуулагдаж эхэлсэн. За 2014 онд анх байгуулагдаж эхэлсэн. За тэгээд Монгол Төлөвлөгийн холбооны яг тэмцээнүүдэд 2020 оноос хойш яг энэ клуб нь орж эхэлсэн. За тэгээд анх сонгогчдын тэмцээнээс эхлээл дээдлэг хүртэл 3 жилийн хугацаанд явсан байна да. За тэгээд дээдлэг тэмцээнүүд гарч ирсэн. Имай Канате тоглолтын дооны хайрцаг 1-1 болгонд тэнцвүүллээ. За өөрөхөл багийг ярьж дуусаагүй байхад тоглолтын дооны хайрцаг тэнцвүүлжлээ те. За Канате маа инхүү. Хуваа юмсэг голыг оруулла да. Тари. Жон Артурын дамжуулт өгсөн. За энэ дүлгөө дутуу цэвэрлсэн. Тэгээд Имай дээр Имай юм баруун үлэн цөхөл. Алж батмана яаж чадсангүй. За хамгаалтын алдааг нь ашиглал голдчлоо доо. За том сонирхолтой тоглолт болоод эхэлсэн. Бавранч тоглолтын дараа цаг 1-1 болгон тэнцвүүлсэн. За баруун жигүрт Ууган бат бөмбөгтэй. Ангэрл. За батвшиг. Баруунчууд амглан баяр уушаа гөгсөн. За Жон Артур дээр алдаа гарсан. За түрүүг ярьж байсан гол өмнө анх 2020 онд Монгол Төлөвлөгийн холбооны сонгогчдын улс оршил тэмцээнд орж за тэгээд үндэсний 2 дугаар лигт орох эрхээ авсан. За тэгээд эхнийх анх Орос 2020 онд Оранж клубт ахаа 2 дугаар лигт 4-р байранд орсон. За тэгээд тэрний дараа үйлдэл 22 оны үйлдэлт үндэсний 2 дугаар лигт тун сайн тоглолтыг үзүүлж за тэгээд дээшээ гарах 1-р лигт орох эрхээ авж байсан. За тэгээд 1-р лигт өнгөрсөн үйлдэлт тун сайн тоглолтыг үзүүлээ. За тэгээд лигтээ 2 дугаараар эзлэе тэгээд нэмэлт тоглолтыг хийгээд за бизнес найс клубыг хожоод ингээд эрхийн төлөө тоглолт хожоод дээдлэх эрхийг авч чадсан юм агууд нэг байгаа. За Гангэрлийн торгуул нэлх бот ороод ирсэн. Нэмэлт амжилт Адисон алгаруу явасан хамгаалт норсон. Тэгэл хурдан хугацаанд л дээдлэг рүү гарч ирсэн бас багуудын нэгээр ялч Баунаш клуб орж байгаа. За тэгэл 2 дугаар лиг 1-р лиг дээдлэг гэж орцсон даа. Ямар гой дамжуулт дөлгөө алч руу гараад ирсэн. За гой юм болж чадсан. За булгийн цогт болж байна. Заамж дөлцөйлөг урагшаа гарч ирээд алдаанд гарах тун төхөөлөн да. Саврагийн төлөвний гой тоглолт байлаа сайн. За булгийн цогт орж ирхэн дэ. За хоёр гараа өргөсөн. Хэмжүүлт ороод ирсэн шүү. Ган эрт мөргсөн. Өсгөрөөд өдөр бүм ирсэн. Арда үлдээсэн Батмөг дамжуулт оруулаад өгсөн. За амруу шаалгач. Манайд ирсэн. Ямсаа
За дэрэн гэлөө бүм эзэмшиж байгаа. За альчгүй сон тоглолтын аргуул ялчгүй юм л дээ. Бүм бүлүүд эзэмшиж өөрсдөө тоглолтыг өгөх хэмнэлт оруулж чаддаг юм. Бүгд нэг чуу дэрэн гэлөө. За дэрэн гэлөө баг одоо 2015 онд дэдлэгт орж ирсэн. За түүнээс ч одоо медалийн тавцан тус тэгж төтгөлн зогсож чаддгүй байлаа. За тэгээд Ах то 2021 оны лигт анхныхаа медалийг авч байлаа. За өнгөрсөн үлрэлч гэсэн тун сайн тоглолтыг үзүүлж лигтээ медальтаа үлдсэн. За өнгөрсөн үлрэл тун сайн тоглолтыг ялч өдөр бүр үзүүлж байсан. За тэрийгаа ч гэсэн матлааруулж өнгөрсөн үлрэлийн дэд авраг болсон. За тэгээд энэ үлрэл 2024 оны үлрэлийн өмнө то супер цомын тоглолтод бас Улаанбаатар клубыг хөжиж өгдөө. Нэгдүгээр хоёр дахь удаагаа супер цомыг авсан. Аа 20 онд дэдлэгт өнгө медаль хүртэхдээ дараа жил нас супер цомд төрүүлж байлаа. За 21 онд өнгө медаль хүртэж байсан. Тэснийга дараа жил супер цомд мөн анхныгаа цомыг өгдөө өгж байсан юм түүхтэй. Одоо түүнээс хойш тэгэл олон жил нэг нолгчсэр багттайгаа тоглолцсон нолгч ялч байгаа. Одоо шгшөөг одоо тэгэл амг цомыг ялч одоо тэгэл дэрэн бүлүг бүрдүүлж байна штэ. За тэр юм ч гэсэн сүүлийн одоо шгшөөгийн цогцолтуудаар бол харуулж байгаа. Заанаса баунес клуб. Мөхтөөга. За түрүү гоо дамжилт өгөөд шахалтаас гараад ирсэн матмөх. Уршиг өгсөн. Батмөх. За Дэвид мөхтөөна. Дүлгөө дамжилт өгөө Дэвид. Дүлгөө өөр төрмөнг ирсэн. Батмөх. За үндлэн дамжилт оруулаад гүсэн. Уган бат. За уган бат. Мөнхтөөгаа. За алдаа гарсан гэж үзсэн. Ган гэрэл. Алдаа гарчлаа альтчихгүй. За жилүү цэглэлтийг дэрэн клуб үүсгэж болж байна. Энэ хөлтөрн гიშгцэн л харагдчих шиг байна. За алдаа усан газар чөлөө цөлтийг солонгос тоглогч Сүнсүмон гүйцэтгэр болж байна. За дамжуулт оруулаад өгсөн. За хоёр бүгд хортол гаргасан. За эдсэн дээр найл өнгөтэй байна. За өгсөн дамжуулт наар болцсон. Okay.
Zahan. David. Samu хөргөл бүмгтээ байгаа гэж тоглоод хэмжээд ороод ирсэн шүү. Өөрөө бүмг аваад ороод ирсэн. Дүлхөө мөнх хөргөл хаал руу явуулсаа. Хатан доголт нь орсон гэдэг үзчихжээ. Заахны мөнх хөргөлч тоглоог тун гой хэмжээд орж ирлээ догн. За өөрөө араас бүмг аваад орж ирсэн. За энэ харъя. Санд Нор санагдаж ах шиг л байна да. За түгээ амгалагч. За шгшог төвөлтөө тоглоог тун сайн дэмжиж орж ирж байгаа та мөн хөргөл. За ялангуяа баг ноочдсон үе юм уу яг гол хэрэгтэй үед мөн хөргөл тоглоог тун сайн дэмжиж орж ирдэг юм түгээ амгалагчдын нэг. За өөрөж одоо лигт олон гол нэг хэсэгч одоо 20 сар 21 он санагдаж байна. Төвийн тоглоон хүртэл тоглож байсан юм тоглогч. Санд шүгч гал авдах алдаа гэсэн гэж зөвхөн гангэрл дээр үз түлхэлт орсон гэж үзсэн болов уу та. Англиг хоошоо дамжуулт өгцөн. За мөх хөргөл мөхтэй байна. Угшаа галсын дамжуулт өсгөрөөд өдр гой дамжуулт ирсэн. Өсгөрөөд давуулаад явуулцаа. Тоглолтын доон хайрцаа 2-1 болж байна. Баатрийн өсгөрөөд дүүбл хийлээ. Дөрөвөөг ярьж байсан үлжил ингээд урагшаа гарч ирчихэд байгаа. Тэр нь буруутчаад байна. За тэгээд давуулаад зөгчлөө доо. 2 гол хойлоо тэгж орлоо. За мөх хөргөлийн гой дамжуулт байсан. Хойс тогтоолд байсан халагч урагшаа гарсан хойч мэдсэн давуулаад хаал руу явуулсан. За хоёр халагчийн талтаа халтаг ашиглаад хоёр удаа өсгөрөөд үү. Нэг нь ч гэсэн халагч урагшаа гараад ирсэн байсан. Энэ ашигласан. За ингэж эргээд ирэн клуб тэргүүлээ амлаа. За одоо хамгаалтанд л илүү нэгт байх хэрэгтэй л байна да. За үлцэн үлэг. Чтом алдаанд гиснээс гаргалаа. Энэ бол тэгэл өршөө ихнийг та урагшаа гарч ир бөмбөг алдсан. За тэгээд яг хилж өссөн урагшаа гарч ирээд байна. Ер нь юм зүйл л ер нь тэгээд тэмээл зүйлүүд нэг олчоол байна да. За баврын төвтлөгөө айдсан. Хүндлэн дамжуулалт оруулаад өгсөн. Сайн мөхсөн мүйг алдулсан. За гангэрл бүмтэрийн алдаа гарцаа. Дэвид шилчлөө ялтчихв. За ялчих гэт юм байна. За Баварес клуб чөлөө цөлтгийгээр болсон доо. За дөрөв өндөр толгоч нь л яг зогссон доо. Дүлгөө мөнх өргөл ган эрт нүсгэрэд үгсэнд нь болгож байна. За чөлөө цөлтөг гүстгэхэр Сайто Ато Джон Артур гэсэн. За амта чөлөө цөлтөг харъя. За оруулагч нь шууд алруу зөгхөн.
Жон Артур хаал руу явуулсаа. Яа яалга нэг жоор өнгөрч байна. За гой цөлтүүдийн нэг байлаа. Сайн хаалтыг давуулаа зөксөн. Сарагдж байна. Амх хөргөл өмгтэй байгаа урагшаага шахтсан байгаа да. Сабу гараг бай. За дэрэн гэрд бүмг үлдсэн. Айдисэн дээр нь лайдисэн дээр нь төврөө дамжуулалт оруулаад өгсөн булангийн цогт олж байна. За Жон Артур булгын цохилт оруулаад өгсөн. Саамар толж хөрсөнгүү дээ. Сайн дарай. Дүлхүү өрсөн юм болов? Зам хүрээгүй юм байна. Тэр бүлэг юм үлдсэн шууд. Сэмэр бүмбүк. Сайн цөлцөө оруулж ирж байгаа юм болоо. Баварын клуб цөлцөө оруулж ирж байгаа шүүх юм. За мөн луган бат. За булгын цогт болсон. За анаас нөчөл бүмгийг авчлаа да. Айдсан тэнэл. За сайто атогийн булгын цогт ороод ирсэн. За төсгөрөл аюултай өвсөс бүгд холдуулсан. Thank you.
Сагаан гэрэл дээр алдаа гарсан. Ялч хоцорсон байна аа уган бот. Алтай сонгоцроос Борос клуб тоглолт нь оролцуулна. Инх амгалан мөмийн хад ирсэн байна. Цанглын Артур мөмийн оролт өгсөн. Үргэлт гаргасан Батгшиг. Зүндүрт өгсөн юм аа. Асадато. За инх амгалангийн дамжуу бол тоглолтсон дөлгөн үүд гаргасан. Амгалан Баяр за өгсөн дамжуулалт нь өчгөө болсон. Түнхэн ямар гоё тоглолт вэ? Дэвид. За гоё арсан давуугийн ботыг ган гэрэл мүмийг алдсан булгийн цөхөлт болж байна. За түрүү эхэлж азгүй үслэгээр орж ирсэн юм байна шүү дээ. Баврэнс клубээс гарч байна. Яг одоо тэр 26 дугаартай Баврэнс клубээс солилцоо оруулж ирсэн. Амгаалтанда ялчгүй болохгүй байгаа. Энэ учраас ялчгүй солилсон. За булгийн цогт ороод ирсэн шүү тарч үлцэл хатгаа гаргасан шүү. За марунч гүрт. Сэнсүүан бүгэ алдцсан. Энд алдаа гаргацсан ялч татчихлаа сайхан гэрлийг. Жон Артур. За бүгдөөга. За мөнх өргөл. За уган батар мөнх ирсэн. За уган батар мөнх төгөөд. Маш их батмаг наа. За өгсөн дэмжуулалт нь Таруу дамжилтууд нэг байлаа шүү. За Серикугийн батмаг наа. Эмма канат мөнгө наа таслах тунд өгсөн. За Дэвид өмгтөө байна аа. За энэ мөнгө алц айдсан дээр нэг мөнгө авцсан шүү. Имай канато. А сай таато. За хоёр Японд олж байгаа хоёр зэрэгэд 10 зүүн зүгт тоглоод байгаа. Сай таато энэ мөнгө алц. За уу мөтен гоё амгаалт байлаа. Дэвид. За мөнгө өргөл. Уган бат огшоо гэсэн хой дамжуулалт хаан эртэн. За тэнгэр дүн бүлцээ. За өсгөрөөдөө.
За анх үрийн хамгаалсан юм болсон. За баруун чүрээр Юмай Канат явсан да. За Артур. За дэмжүүлт дүлгөө. За хамгаалалт амрах юм байна. Айртын. За уршаа уралтуулаад гүссэн үлцвэлэг гарч ирээд нэг холдуулсан. Баруун чүгрээр Уганбат. За өөрөөс нь гэрсэн сан. Гэрэтүү. За батмхын дамжуулт. Онцол ой дамжуулт өрсөн дээ. За шууд алгач. Олж үлчил дээ өрсөн. За тоглолтын эхний үеийн цаг дуусч байна. За шүгчийн нэг цаг. 2 минутыг сууж байгаа юм байна. За ерөн дэг дэрэн клуб толгоондоо илүү яахгүй илүү өөрсдөө мөнгө эзэмшээд болтоо гаргаж байна. За өсгөрөд өмөрсөн шүдөлгөө. За мөнгө хүссэн. Шатаж ирсэн. За Жон Артур мөнгөтөн аа. За дамжуулт ороод ирсэн шүү. Халруу явуул боломжтой. Тун сайн амгалт олсон. За Сүүоны амгалт байла. За Жон Артур гой дамжуулт өгчээ. За хүмүүс аваад Имай Канат. За булангийн цэцгэл болсон. Сайнэс толцсон Жон Артур хүндлэн дамжуулт. За алга нэгээгүр. Сайн го Батмагнаа ер нь бүгд тоглолтод орцсон тоглолт ихний үе ер нь. Хаа за тийм байна. За энэ хүч хөдөлгөлийг үлээсээр Монголын үндэсний дээд лигийн 6 дугаар төргийн тоглолт. За Дэрэн болон Баврэнс клубын тоглолт эхний үе. Ийг үү. 2-1 ярцад өндөрлөж байна. За Дэрэн клубс 2 гол гэнэ гэж харагдж байгаа. Баатар Гүсгэрэдүү 2 гол оруулсан. За тэгвэл Баврэнс клубээс
Имай Канато нэг голыг оруулсан юм хүн болтыг нь өнөрлөж байна. За ингээд завсарлаганы 15 минутын дараа 5 хүн зэрэг тоглолтын 2 дугаар үерэ эргээд олцъя. Thank you.
Thank you.
Тоглолтын 2 дугаар бүтэ эргээ тавтай мөрөлд үзэгчтэй Монголын үндэсний дээдлэгийн 6 дахь төргийн сүүлийн тоглолт. За Дэрэн болон Баврэнс клубүүдийн тоглолтын 2 дугаар үе нэгөө эхлэж байна. За тоглолтын эхний үед Дэрэн клуб 2-1 харьцаатай тэргүүлээр өндөрлөсөн. За ингээд тоглолтын одоо чухал шийдвэрлэх 2 дугаар үе эхэллээ. За үеийн дундуур Дэрэн клубээс солилцоо оруулж ирсэн мөн хүслэг суулгаад эрхэн баярыг талбаад оруулж ирсэн харагдаж байна. Залчгт багийн зүгэн зүгүрт тун сайн тоглолт үзүүлэх юм тоглолтын нэг эрхэм баяр. За 5 хамтч зүүн тол гарч ирсэн харагдаж байна. За ер нь бол баруун зүг айл зүгүрт тоглолтгоо эрхэм баяр тун сайн тоглолт үзүүлдэг юм хамгаалагчтай нэг зүйлээр орж ирсэн байна. За Баврэнс клубын булган цогцолж Жон Артур бүгний ард ирсэн байна да. Булгын цогцолд ороод ирсэн алдруу мөргсөн. За ураан ирсэн шүү. Айдсан дан айл. За төвдөө боломжтой бүр ойшго гэсэн. За цөөндөөс оруулаад гисэн. За цөөв бас эхний үед сэлгэгээр орж ирсэн. Түгэн хамгаалагч. За энэ дотны тоглолтод бас ингэж үдчихжээ. За баруун чиглэлгөө Сууган Бат урагшаа урлаар өгсөж өсгөрөд рүү жиглсэн. За өсгөрөд ч өнөөдөр тун сайн авалт үзүүлж байна да. За хоёрч та хаалгач алдааг ашиглаад өрөөг олдсон. За үлцэн үлэг мөн тоглолт нь оролцуулсан. Алдаа гарсан. Ой.
За алуу сонцроос тоглолт эхэлнэ. Тоглолт төгсөх бас баг зэргийн саатал болсон. Одоо зэрэг тоглолт эхэлж байна. За Джон Артур өмнө ард ирсэн байна. За дамжуулалт ороод ирсэн шүү мөхөрөл. Гаргасан. За дахиад зүүн зүг Джон Артур доогуур дамжуулалт оруулаад өгсөн. За энд ган эрдэнэлд гарчлаа. За дата дураалд гарсан. За энэ шууд тоглолт эхэлсэн шүү. За Американтгийн үйлд. Үйлний шум гарсан. За батхан аа буруу гүшээ уулсан. За уган батар бүмг ирдсэн шүү. За шууд амжуулт. За цөхөн мөргөд гаргасан. Үсгэрэд өөр нан Дэвид байна да. Өгсөө. За зүүн зүгрээр Тэрхэн Баяр. Сэнсүмөө ороод ирсэн. Үндлэн дамжуулт оруулаад өгсөн. За цоо ацгүй гаргасан. За алгач. Үлжил дээр бүм бирсэн. За, амгалан барьсан хүмүүс намархан автсан шүү. Зүүн зүгөөрт Эрхэн Баяр дөрөв бүрсэн. Эрхэн Баяр. Хүндлэн дамжуулалт. За. Яалч гөрөө нэг баруун үлдээд тоглож байгаа солгоо үлдэр мөн бүрсэн гээд. Маш аа шууд таалагч ирсэн. Дэвид бүмг тасалцсан. За, Сантато. Гангэрл. За тийсэн урагшаа өгсөн шүү. За мөнх хөргөлийн хамгаалт сайн болсон. Ийг амглан. За төгтөө өгсөн Адисон. Амглан Баяр баруун зүгрэлгээ өгсөн шүү. Имай Канада бөмбөнд амтсангүй. Сүнсүү амтсан. Тэрхэн Баяр бөмбөг гараагүй. Тэрнгүүл бөмбөг байна. За энэ Амглан Баяр үнчин дэс цаг хуруулж байна да. Унтсан байсан. Ой,
За түрүн зовтлоог. Амглан баяр танд зүгүүдэг. За гойныг нь артал татсан л юм байна л да. За бүр хойноос дэрэн клуб тоглоо эхлүүлж байгаа. За энэ жилд өнгөрсөн үйлрэлтэй дэрэн клуб ямар нэгэн доо лигоноор тоглогчгүй байсан. За тэгээд лигэс медаль авсан. За тэгээд энэ үйлрэлт багтаа одоогийн байдлаар нэг Япон тоглогч нэгтгэсэн байгаа. Нэг Солонгос тоглогч нэгтгэсэн маань өндөр гарны бүрсэн зүүн. За төгөл мөнгөд сэлгэр мөрлөг Антонио Солер үлээтгээд бас нэг тоглогч байгаа даа. Ямартайч 2 лигоны тоглогчтой энэ жил тоглож байна. За, яг амглан. Шунгсан азгүй. За, Батүшиг хэн бөмбөө. Алдцаа. За, өөрийнх нь алдаа болж байгаа хаа. Унчаад өөрөө тоглоод байна шүү дээ. Шүксэс яг сая зүг шидрүү гаргаж байна. Тэв өөр бас гимтэл авах төгч шүү дээ. Өөрийг аюултай байдал нь учраас яг хүчил аюултай тоглолтчдээ шууд бас чөлөө цөлтийг өгч байна. За энд бол мөн л хоёлоо толсон. За яг өөр унчаад энд тоглолтч бүмгийг нь бол Дэвид авах гэж үзсэн. Тэгээд тэмцэн маа тоглолтч сайлчгууд өглөөгийн завсарыг хийх юмсаа учраас аюултай тоглолт болж байгаа. За уган бот. Ажиллаж байгаа тоглолт оролцуулнаа. За бүр түүг өгсөн. Дэвид. За эргүүл төгсөн. Батмун. За түүг өгсөн дамжуулалт. Өсгөрөд ойлгож юу нь авч чадсангүй. За ууган бат бүмг авцаа. Ууган бат, ууган бат. За гангэр хамгаалт. Нэжгүй болсон. Бүр хойшоо алах зүйлцээ илгдэр бүмгэлсэн. За хоёр угшаа дэрэн клуб шахацсан учраас сайн дамжуулт өгсөн. За юм аа. Айдисан Даниэл руу уртуулдаг гисэн. Мөн хөргөлийн хамгаалт сайн болсон. Атта дэр бүмгэлсэн. Амглан баяр. За түү бас багцрын гэмтлээс эргээ талбад ороод ирсэн байгаа. Дүлгөө. За баруунч руу ууган бат. За тогтоол таарчлаа. За энэ хамглан баруун зүгөлгөө дамжуулалт өгсөн. Хүлээж авах тоглогч байсангүй.
Шууд нүрийн шумаар гарсан. За тэрэн клуб лиг ихсэнс хош эхнийхээ тоглолтын төв азрын клубыг 5-3 харьцаад хоцсон. За түүний дараагаар тэдний хувьд Хорхон клубыг 2-1 харьцаад мөн хоцсон. За тэгээд Таун Сэрчэн клубтэй тэгдэг харьцаатай Хангард клубтэй 2-2 харьцаад одоо юм байлаар тэнцсэн байгаа. За тэдний хувьд 3 хожиж 2 хожиж 3 тэнцсэн одоо юм байлаар 9 оноотой явж байгаа. Эхний хоёр тоглолтын хойжл байгалаа сүүлийнхээ гурван тоглолтын тэнцсэн л байгаад байгаа. Сотог мэтээр хожигдоогүй байгаа багт нэг дэрэн клуб байна. За Булган Иши Фалконс Хаус Эрчим клубын тоглолтын өмнө тоглоход хоёр баг хоёулаа энэ үлрэлтөд хожигдоогүйсэн. Хоёр баг ухраад таарсан. Тэгээд Хаус Эрчим хожигдлуулсан. Ингээд лиг эхний хожигдлыг авсан. За Falcons клуб хожисноор өгснөгтэй дооддог багууд нэгээр одоо юм уу бичигдэж байна. За өнөөдөр дэрэн клубт хожил байгуулах нь бас хожигдоогүй бас хоёр клубын нэг болохоор байна да. За баруун зүглөгийг шилжүүлсэн хэмжүүлд оновч болсон. Спорч татцгүй бүгдтэй байна. Тасалхт тоглож байсан юм төвчлэгтэй тоглож байгаа нэг яадсгүй. Сэнийлэлд Баврэнс клуб бүрэн багтаа бас илүү бас лигт өмнө тоглож байсан тоглогчдоос илүүтэй багтаа бас нэгтгсэн байгаад байгаа юм. Нэг адсгүй үлдээ өнгөрсөн үлдээс нэгдүүлэг зоохт надцгүй тоглож байсан. Санагдж байна. За урагшаа урдлуулсан адсгүй бүмиг тэгээд авсан хоншоож өгөх боломжтой байж байгаа болчихлаа. Эрдэнэ нүүмэнд ямар дуртан болоо хийсэн. Тэр тэр мөлөд бүмгтээр Эрхэн Баяр зүгрөө өгсөн. За, Жон Артур бүмгээр автсан шүү. За, Эдисон Данайл явж байгаа да. За, төрөг өгсөн. Амжилт эргээ Жон Артур дээр ирсэн. За, энэ сүндэл амжилт оруулаад өгөх юм яадын бол оруулаад өгсөн. За, шууд алж Батмагна дээр хүрээд ирлээ. За Дэвид урагшаага өгсөн дамжуулалт арай өчтэй дамжуулалт өчлөө. За тэрэн клубын нэгэн үрэлтийн дамжуулалтад ер нь тун хүчгүй болсон сая. За Лигоноор тоглож нарж байгаа Антонио Силтор Мүлэт гэсэн тоглож байгаа. За цаана 70 цэрэн бие халаалт хийж байгаа гэж байна. За энэ ч бас тэрэн клуб болоод оролцуулна. Эрхэн Баяр. За урагшаага баунасчууд шахтсан байгаа. За тэрэн клуб бол тэлээд тун сайн хөлтөл үзүүлж байгаа. За мөнх өргөл урагшаага асан дамжуулалт хацгүй өмнө холдуулсан.
За тутад амжилт олцсон шүү. Айдсан танайл хойно өгсөн. Май канато. За зүүн зүгүрт нь Атас атаа байна да. За өгсөн дамжуулт надад дамжуулт өчлөө. Тотоо зов чадсангүй те. Таруу дамжуултууд нь эргээд өрсөнд нь ашиггүй болоод байна. Өрстэй хичээч бүмг авчаа тэгээд дамжуулт нь таруус бүмг алдчихад байна. За солилцоо оруулах гэж байна. Багийн ахлах тасч мөнхөт багийн туслах тасгалжуулагч ингэчэн харагдаж байна. Сайн үлгэрлэх өхний тоглолтод бол оролцох гэж байна да. Антенас өлөр мүлээт. За зүүн зүгүүр л өгсөө үлжил дэр бүгд ирсэн. За солилцоо оруулж ирж байна да. За ган эрдник болж байгаа юм байна. Түүний оронд антенна шилэр мүлээд орж ирлээ те. За испан тоглогч нөхөө ирж байгаа юм байна. Тоны шилэр гэж 1992 он төрсэн. 31 настай. За яг нь тоглогчийн яг арт бас хамгаалалт тоглодог юм тоглогч байна. За Испани одоо Вирал клубээс хитэмээр суралцж байсан. За Америк, Австралийн лигүүд тоглож байсан юм одоо тоглогч байна да. Монгол Испан хөлбөмбөгийн байгаа боловсролтыг эзэмшсэн юм тоглогч. Монголын лигт бисэн байна. За ингээд анхныхаа тоглолтод орж байна. Дэрэн хөлбөмбөгийн өмсгөлтөө. За дэрэн клубын утгаа өрнж байгаа Эрхэн Баяр. Сгэрэд өмөнгөтэй. Эрхэн Баяр төгссөн. Шууд алдгаар явуулсан хамгаалалт норсон. За Артурын хоёр гоё осол байна. Айдсан Данилийн дамжуулалт. За Амутын төлөв өмөргөд. Дамжуултыг оруулчгүй болгосон. За солилцоо оруулж ирж байгаа юм байна. Баварэнс клубээс 9 дугаартай мөнгөн баг нь төвшгээр солигдож байгаа юм байна. За мөн Имай Канатек суулгаад 19 дугаартай Эрнэлсэн талбад орж ирж байна.
За зүүн зүгээр баруунч утхан гэрэл ушига Жон Артур байна да дамжилт өгсөн. За Адисон Данилч төгрөгөө ороод ирсэн байна да. За өгсөн дамжилт алгач Батмагнад ирж байна. Намун тасгсан Эрнэс нотог дэмжид ороод ирсэн шүү. Сүлгээр очсон олгоч. Сайн тусаа амалт өссөн. Дүвид амалт өссөн. Батмун. Сайн мөнгө мөнгөтэй юм авчихчихсан. За баруун жигт амглан баяр. Ернэлсэн. За Жон Артур бөмбөтэй байна. Давуулаад өгсөн. Батмагнаа гарч ирэв үүсэ. Тонислэр За зүүн зүрх бүмгтэй байна да. За дөгдө өгсөн. Ихэн баяр. Дүлгөө. Садлгүй мөнхтэй цаана дамжуулт өгсөн. Ууган Батын дамжуулт Ихэн Баяр хараага ногтож авч чадсангүй. Ууган Батын тааруу дамжуулт болчлоо сайн. За бөмбөг алдсан шүү. Үсгэрээдөө. Дүлхөн. Дамжуулт ууган батгүй дуусгасан. За алдж үлцээлэг. Үгүй харсан амболгийн цогт олж байна. Цаан дутлагт ихээр энэ үсгэрээд бөмбөг авсан. Нэг дараад халуун руу явуулсан. Дүлхөн дөр бөмбөг ирээд дүлгөөний цаашгаа өгөөд За ууган батын төгсгсөн хаалгач үлзүүлэг хаасан. За яг сэжэн дээр зөвхөрлцөн тухайн бөмбөр. За булгийн цогт орж ирнэ. За ууган батын дамжуулалт Жон Артур дээр ирсэн. За эдсэн дээр л. Thank you.
За Батмөх баруунч хөл өгсөн. Уганбат. За шууд оролцолт бараа оролцоод өгсөн шүү. За үржилт дээр тулсан. Ямар нэг алдаа байхгүй. Мөнх өргөл, мөнх өргөл. Мөнх өргөл удцаа, удцаа, удцаа саяалчгүй. Хаалга шууд явуулах боломжтой байсан. За шүгчтэй л маргалтаад байна. Үлцэвлэг. Тэр алдаа гаргасан шүү дээ л гэдэг бол та. Эндээс харъя. Уумын дамжилд орж ирсэн. Бүмдлээ хойлоо үсэрсэн. Энд дөрөө л ямар нэгэн бол алдаа байхгүй. Яг хойлоо үсгэрээд бүмдлээ явж байгаа шүү дээ. Яг хаалгач яг тэгж хашмалсан зүйл сай бол байгаагүй. Яг хойлоо бүмдлээ явж ирсэн. За булгийн цөхөлт. Ороод ирсэн. Нилийн ардуур орж ирсэн шүү. Дүлгөө мөргсөн. За амрагийн дүлгөөнд төгсөгчээ. Тоглолтын дооны хайрцаа 3-1 болж байна. За гоё хөлбөрүүдийн нэг явлаа. Тооны сүлээр ирээд булгийн цөхөлт гүйцэтгсэн ардуур гоё орж гисэн. Гамбатын дүлгөө мөргөд хамгаалсан байсан нэг амрагийн дүлгөө нэмээд тоглолтын дооны хайрцаа 3-1 боллоо. За тэгэхээр арай Улмын цэгэлд орж ирсэн, нэлээд ардуур орж ирсэн. Гамбатын төгөнд мөргсөн. За энэ тамарлаас оогоод Эрдэнэсгээс оогоод ирсэн юм байна шүү дээ. Эрдэнэс хатгахаас нөмөл тэгж гаргацсан байна да. Сандханы мөргөд оруулаад өгсөн. За энэ Эрдэнэсгээс оогоод орсон дэлгөө нэмсэн. Санг амрагийн дүлгөө. Болцсон энэ үйлдэлийн 5 дахь гол өөрөөх нь нэр дээр бүтгүүллээ. За өсгөри төв бүмтэй байна. За жигүүрээ солисон дамжуулалт. За бүм гараагүй байгаа юм байна. За дуу бат күрцээ амрагийн дүлгөөнд бүм хүрээд ирсэн шүү. Дүлгөө бүмтэй байна. Дүлгөө дамжуулалт өгсөн. За үйлчил бүм минь хамгаалсан. За яг сүлд дотор эхлүүлсэн шүү. Умай канаата сато атог нь өмг үйсэн. Дэвид. За мөх өрөлт мөх гой тогтооч чадсан. За Артокс амрагийн дэлгөөнд шууд хаалга явуулсан. Өчгөө олсон. За төрүүний дэлгөөний дутхныг харуулж байна. Өөрөөр харуул гоё ороод цуулгаад өгсөн. За яг тэгж яг газартаа байгаад жоохон сул бөмбөг болсон юм байна л да. За айлсан дээр нь бүмгтэй байна. Тэ найл. За уралд гсэн булгийн цогт боллоо. За та булгийн цогт гүсдэх гэж байна. За ороод ирсэн мөргөд гаргасан. За дахин булгийн цогт. Бавраш клубос орж ирэн дээ. За Жон Артур Булгийн цогт гүйцэтгэх нэ. Сайт өвчмөр хадгалж чадсан. Дэвид өмгтөө байна да. За, тунгшаага үсгэрээд үү байгаа да. За, амтаж дамжуулт өгсөн. Ямар нэг отног байхгүй. За, наа өгсөн. Дэвид, Дэвид арай бүмэнд амтсангүй. За, үлцүүлэг. Гаргасан.
За энэ хари үнцгүй илүү бүмэнд хөрссөн. За тэгээ дараа нь төвөдөж хөлүүлсэн юм байна. Сад Борис клуб солилцоо орж 24 дугаартай толгоч мөнх тэмбэрл салбад орж ирсэн мга харагдаж байна тогтолцоонд. За Борис клубын тогтолцоон тун сайн тоглолтыг бас үзүүлж байгаа юм тоглолч юм нэгэ. За батгуна бүмэ гаргасан. Зосслогоор отхон бүрөө ороод ирсэн ба харагдаж байна. За эдсэн данилын зүйм байна. За он Жон Артурыг хүцэн ба харагдаж байна шүү. За тоглолтын сүүлийн ардманд ажиллаад эхэлсэн. За булгийн цогт болж байна. За булгийн цогт даата булгийн цогт гүйцэтгсэн. За тоглолтчос юм гарчээ. За өсгөрөөд үг суулгаа далаа цэрэн албад орж ирж байгаа юм байна. За өсгөрөөд үг оронд далаа цэрэн орж ирсэн. Тэс гарах өмнөөс хууц авж байгаа харагдаж байна өсгөрөөд үг. Сэрүүд үсэр шаруу цавснаар дараагийнхаа тоглолтыг өмчгөр болж байгаа мэн да. За булгийн цогт болсон. Сайн хамглан. Мен зөвхөн оруулаад өгсөн. Наагур урд дур мөнгө орж ирсэн. Эргээд өөр дур мөнгө ирсэн. За, оруулаад өгсөн. За, мөнгө гаргасан. Ато. Мен хамглан. За, төрөө оруулаад өгсөн. Бүлгэдэм мөнгө гэсэн. Эндээс явуулсан. За, дөлгөө мөмиг олдуулсан. Зилдэг. За мөн хөргөл төр
клубд алдаа гарч байна. Бас мөнх клубд уудлах хоох нарах одоо тэгэд шгшогийн тоглолтууд бас байгаа лигийн тамирчдад. За шгшогийн одоо чухал тоглолт бидний 12 сарын 12-н 17-ны өдөрт хүлээж байгаа. За Афганистан дэх 2026 оны дэлхийн аврал шат тэмцээний урдсан шат. За 2027 оны Азийн аврал шат тэмцээний урдсан шатны хүн харилцаатай тоглолтууд бидний одоо ирэх сард хүлээж байна. За 10 сарын 12-нд бид одоо Тажикстан улсад Душанбе хотны Афганистантай шгшогтой тоглолтоо хийнэ. За тэгвэл 10 сарын 17-нд яг энэ цэнгэлд хүрээлэндээ бид хүн хариу тоглолт хийх хуваартай байгаа. За 2019 онд бид одоо 2022 оны дэлхийн урдсан шатны одоо эхний шатнаас шалгарч байсан түүхтэй тэр амжилт одоо дахин одоо тэр амжилт дахиулахын тулд шгшог маань одоо энэ тэмцээнд Афганистаны шгшогийг хожих юм ихтэй байгаад байна да. За одоо чухал хоёр тоглолтыг ялж үлээж байгаа. За энэ одоо лигийн тоглолтуудаас бас шгшогийн тэмцээнээс бэлтгэлийн талаас холуур байгаасаа гэж бас болж байгаа. За энд мөнгөн баган төлөхэд багцаа. За би ялангуяа одоо дэрэн клубүүд одоо чухал чухал тоглолтчд байна шүү дээ. Сая одоо Азийн наадам болсон 23 насны Азийн аврал тэмцээнд оролцсон тоглолтчд бол байгаа. За ялангуяа тэгэл багийн чухал тоглолтчд гэмтэл ахгүй байгаасаа л гэж бид хөн бодож байна. За одоо тэгээд лигийн одоо хоёр тойрог явсны дараа бол завсарлана. За эргээд одоо дэлхийн аврал урдсан шатны тоглолт хийсний дараагаар 10 сарын сүүлээр бүгд одоо 3 тойрогийн тоглолт хийх хуваартай байгаа. За дөлгөөн тарвуулалт боо оруулаад гүссэн шүү. Сайн шууд жоорч байна. Одоогийн 6 дугаар төргийн тоглолтууд за 10 сарын 1-2 ны өдрөд 7 дугаар төрөг явагдана. За тэгээд тэрний дараагаар за тэгээд 8 болон 9 дугаар төрөгд явагдсанаар лиг од ихний асуудал өндөрлөх хуваартай байгаа. За тэгээд ирэх одоо 3 сард эргээд одоо 2 төргийн 90 тоглолт битнийг бол хүлээд За гангэрл торгуулсан бол зовод ирсэн. За мөнгө баган дэр мөнгө ирсэн. За ирхэм өөр арилт өвсөж мөнгө холдуулсан. За энэ хамглан дэс уулал бор оруулаад өгсөн. За шүүд нүрэн жим гарч байна. Таруу дамжилтууд нэг болчлоо. За түрүүмээс ярьжсэн олон улсын тэмцээнүүд эхлэх гэж байгаа. За тэгээд мөн одоо сая манай шгшогийн залуучууд хоёр доо томоохон тэмцээнд оролцоод ирлээ. За тэгээд мөн одоо Монгол улсаа төлөөлөн Ази Олимпик холбооны цомын тэмцээнд Улаанбаатар клуб мөнгөрсөн үеийн аваргууд оролцож байгаа. Олон улсын тэмцээнүүд нэг үлээж байна. За мөн тун тухай одоо Монгол улс Улаанбаатар хотно буян тухай спорт ордно Ази Олимпик холбооны футзалын одоо Ази аваргууд тэмцээний урдсан шатны хэсгийн шатны тоглолтууд дэс хүлээж байгаа. За тэгвэл 10 сарын 7, 9, 11 өдрүүдэд явагдах хуваартай байгаа. За тэгээд 10 сарын 12-нд манай шгшогийн тоглолт. Тэгээд 10 сар бид нэг олон улсын маш олон тэмцээнүүд хүлээж байгаа. За тэгээд 10 сарын 5-ны өдөр мөн одоо Азийн болгоны цомын тэмцээний хэсгийн 2 дахь тоглолтыг Улаанбаатар клуб хийх хуваартай байгаа гэд энэ бол юм тэмцээнүүд бол хүлээж байна да. За тэгээд лигийн тоглолтууд за энд одоо дээдлэгтээ давхцаад мөн одоо 1-р лиг, 2-р лиг эмгтээчдийн лиг за тэгэхээр мөн одоо олон уралдаан тэмцээнүүд бол Монгол улсын болгоны цэнгэлд хүрээлэнд явагдаж байгаа. За дүнсийнхэн бас Монгол улсын болгоны цэнгэлд хүрээлэндээ 13 насны октийн тэмцээн 11 12 насны хөт өгүүдийн улсын аврал шат тэмцээнүүд амжилттай өргөлөө явагдаад дууссан. За одоо тэгээд ер нь амрын үйлрэлт тэмцээнд үйлчилж явагдаад төрөлтөө өвлийн амралт болох хуваартай байгаа.
За эрхэм бүрийн дамжилт ороод ирсэн шүү. Санаа нүсэлэр төсөгсөн. Дахиад цолгоолын цохилт хамгаалт норсон. Далайн цэрэн Дэви таал руу явуулсан. За шууд авах үйлчлэл дээр үтгэлээ. За шууд урд нь болох эхлүүлсэн шүү үйлчлэл. Зүүн зүгт хэрхэн баяр хүч байгаа гэсэн. За за амлалт гэсэн болонгийн зүгт олж байна. Өнгөн баг нь амлалтанд тусалсан. Булмын цогт ороод ирсэн. Алга руу явуулсан. Оголтын тооны хайрцаа 4-1 болж байна. Далай цэрэн гол оруулж байна. Алга руу мөргөд. Нэгүд оголтын тооны хайрцааг 4-1 болголоо. Засалгыг орж ирсэн тоглогч. Энэ сайн оголт үзүүлж байна. Гой булмын цогт орж ирлээ. Тооны цэлэр. За тооны цэлэр сая булмын цогт гүйцэтгсээр лигийн эхний тоглолт голын дамжилт өчлөө шүү. Нарэ. Мөс даваад ороод ирсэн. Далай цэрэнд мөргсөн. За тавсаад мөгсөн. За тэг гангэл хамгаалч чадаагүй энд. За дэрэн клубээс солицоо орж ирж байгаа юм байна. Дэви суугаад түүний оронд баасан жив орж ирж байна. Сантан бат дэрэн клубийн үндсэн баг яхлагч басын дотор бол орж ирлээ. За сав шгшогийн хамтаараа Цинатанд залуучдын шгшогт дуудагдаад тогсон тоглогч нэг басан жоо. Цаг дуусан 4 минут хугацааг энд сунгасан. За дүлгөн. За мөг өргөл. Дотоод дамжид оруулсан. Үндлэн дамжид оруулаад өгсөн. Орон цэлэр дүр бүрсэн. Дамжуулт ирсэн. Алга руу мөргсөн. Хатан доголт нь ороогүй юм байна. Ингээд тоглолтын тооны хайрцаг 5-1 болгож байна. Сэлгээр орчсон. 70 цэрэн 2 голыг оруулла да. Гой дамжуулт ирлээ. Сайн дараа гой дамжуултаа завтан тоглолт байхгүй юм уу? Анх 2. Аан байсан. Сайн ингээд Далай цэрэн дүүбл хийлээ. За тооны сэлээр 2 голын дамжуулт өглөө. Батмагнаа бүгд тоглолт нь оролцуулсан. За мөн хөргөл шээ уулсан.
За алдаа ус ганцараас чөлөө цогцолт гүйцэтгэх нэ баасан жив. За баасан жив. Шаруу зөксөн. За мөн одоо дараагийн тоглолтыг одоо баасан жив өнчгөрүүлж байгаа. Хоёр шаруутаас гурван тоглолт суучраас дараагийн тоглолтыг өнчгөн баасан жив үсгэрээд өнөр дараагийн дээр гүйлгэх дараагийн тоглолт болцохгүй юм даа. За энэ хүч хөвч хөвлийг үлээснээр Монголын үндэсний дээдлийн 6 дугаар төргийн тоглолт Дэрэн болон Баурэнс клубын тоглолт 5-1 харьцаатай энэ хүн Дэрэн клубын ялтаар өндөрлөж байна. За тоглолтын голуудыг эхний голыг Дэрэн клубээс Амрагийн дүлгөөн оруулсан. За Үсгэрээдүү 2 гол. За Амрагийн дүлгөөн 1 гол. За тэгээд сүүлцэлгээр чинь 70-ийн 2 гол оруулсан нөхөн ам голыг оруулсан. За тэгвэл Баврэнс клубээс Имай Канато цорын ганц голыг оруулсан. За ингэснээр Дэрэн клуб Ялтаа уулснаар 12 оноотой инкү болж ирж байна. За 12 оноотой болсноор тэдний хувьд Хормхон Улаанбаатар Дэрэн гэсэн одоо 3 клуб гуруулаа 12 оноотой болж өснөгтийн 2 3 4-р өрөлд инкү улаан ижил оноотой бичигдэж байна. За ингээд битэндээ зүгээс үзэгч тав хүндээ баярлалаа. Үндэсний дээдлийн дараагийн тоглолтуудаар эргээд уулзахулна. 10 сарын 1, 10 сарын 2-ны өдрүүд дээдлийн тоглолтууд явагдах хуваарьтай байгаа. За ингээд тав бүхэн сайхан амраараа дараа дараагийн тоглолтуудаараа эргээд уулзъя.